сонсогдож байна уу? Сонсож байна. Оо за та, за та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За сангийн сайд байгаа юу? Сангийн сайдаас асуусан. Сангийн сайдаас нэг асуулт байна. За энэ ерөнхийдөө энэ төслийг дэмжиж байгаа. Тэгэхдээ одоо төслийн гол зорилго бол одоо сангийн сайд хэлсэн хөдөөж хүн сайд ярьж байгаа. Нөөц үрдүүлэх үнийг доктортой байдлыг, үнийн доктортой байдлыг хангах юм үндсэн зорилготой гэдэг. Тэгэхээр хамгийн гол нь одоо өнөөдөр үл энэ онцох нь одоо цалин ажиллаараа өдрийн орлогоор амьдрэх хүмүүс бол орлогогүй болчиход байна. Энэ үйл хамгийн гол нь одоо тэр гол хүнсний бүтээгдэхүүн дээр очиж байгаа үнийн өсөлтийг нэгдүгээр төр хамгийн гол нь бол одоо энэ нөөтийн гайл нөөтийг татрыг тэгэрснээр бол энэ хэмжээний үн эцсийн хэрэглэгчдэр бууж очих ёстой гэдэг л ойлголт даар танд байна. Бид нар ч хүлээж байна шүү дээ. Тэгэхээр яг сангийн сайдаас яг тодорхой асууя. Эцсийн хэрэглэгчдэр одоо будаа, гурил, тос энэ бүтээгдэхүүнд очихдоо энэ 16.5% одоо бууж очих уу гэдгийг асууя. Хэрвээ энэ үнэхээр энэ бууж оч энэ бууж оч чадахгүй энийг араас хянж шалгаж явуулахад энэ хүндрэлтэй байдаг бол энэ мөнгөний энэ компаниуд одоо энэ 80 компани гэж ойлгодог байна. Тэгтээ зэрэг энэ 80 компаниуд нь одоо зээлийн их үүсвэрийг одоо Монгол банкнаас тусгай зээлийн их үүсвэрийг бүрдүүлж өгөөд энэ нөөц бүрдүүлэх энэ ажлуудаа хийчихээд харин одоо тэр эмзэг бүлгийн энэ хоол хүнснийх нь бүтээгдэхүүний зардал нь одоо нийт одоо энэ орлогынх нь ихэнхийг авааж өвчдөг юм. За мэдсэн сайд асуулт дэр үлээ. За зэрэг үзэх гүшний асуулт нар үлээ. Ер нь бол хүнсний бүтээгдэхүүний үнийн өсөлтийг тогтвортой байлгах зорилгыг агуулж байгаа нь хангамж талаа тасалдуулахгүй байх энэ чиглэлийг бид нар баримтлж энэ үеийн төслийг оруулж ирж байгаа. За нийтдээ бол гайл нөөтөс тогтсон дөнгөрөө нөгөө гайл эхлээд гайлын 5% дотор аваад энэ дээр нэгтгэн 10% гэдэг ингээд тооцох юм бол 16.5% одоо хөнгөлтийг ажхуй нэгжүүд маань хэдэлж байгаа. Тэгэхээр энэ хэмжээгээр үн буурна гэх биш, энэ хэмжээгээр бид нар үнийн өсөлтөөс сэргийлж байна гэж ойлгож байгаа. Энэ үнийн өсөлт бол бодоор энэ татрын үйлчлэлд хамарч байгаа компаниудтай бид нар бас уулзаж бодлогын гэрээ байгуулж, за нийгмийн харилцаа сөрж ажиллахыг бол энэ компаниудтай бас уулзаж энэ асуудлараа ойлголцноо гэж бодож байна. Тий, энэ дээр бодлогын гэрээ байгуулах юм боломжтой. Ажил. Тэр юм зүг шүү. Мөн л тодорхой. За. Одоо энэ малын тийчэл ингээд импортоор оруулж ирнэ. Тэгэхээр зэрэг энэ цар тахлын энэ онцгой сахар тахалт холбоотой нонцгой нөхцөл байдлын үед бол хэл гал дээр мэн хаагдсан байгаа. Тэгэхээр зэрэг одоо энэ хойдлын орсын хэлээр өлтэй холбоотой бомбтууд дээр орж ирэхэд бэлтгэл ажил одоо энэ бомбтуудыг хэмнэ ажиллуулж тэр малын тийжэл өвсдөж ил орж ирэх энэ ажлыг хэвийн явуулах нь бомбтын ажиллагаа хэвийн үйл ажиллагааг хангах бэлтгэл ажилтур хийгдэж байгаа юм байна. Энийг нэгдүгээр тодруулж асууя. За хоёрдугаар төрүн хэллээ одоо сайд болон үнийн доктортой байдлыг хангах гэж байгаа гэж байна. Тэгэхээр зэрэг энэ үнийн доктортой байдлыг хангах гэж бол бид нар энэ их ус хашиж өгөөд энэ заавал нөөд гадгийн хөнгөлт үзүүлэхгүйгээр эн чинь цаашдаа явал энэ 80 компани дээр очиод дуусдаг гэж төрүн одоо гişүүл яриад байна. Энэ хамгийн гол гişүүл бүр сайн тодорхой ирсэн шүү дээ. Энд дээр тань тодруулж өгөөч. Замын цагаан сайд 82.
За энэ дээр оролцогч компаниуд маань тухайн салбарын үйлдвэрлэгч, импортлогч, аж ахуйн нэгжүүд байгаа. Тэгэхээр энэ компаниуд нар их үсрийг шийдвэрж өгөх боломж олцсон бол байхгүй. Харин бид нар одоо ингээд татварын бодлоор л энэ асуудлыг дэмжиж иргэдээр ирэх үнийн өсөлтийн ачааллыг бууруулах чиглэлд бодлогоор хэмжээ авчина гэж ойлгоцоход өнөөс одоо нийтдээ 80 гэдэг ярьж байгаа нэг цаг үйлчлэгч дунд үйлдвэрлэгч нар ороод ирэх юм бол энэ нийлэн өргөн тоо хэмжээ гарна. Энэ болгоны санхүүгийн асуудлыг бид нар дэмжиж их үсрийг шийдэд явах боломжгүй. За баярлалаа. Би тэр юу дээр нэг гайл бомтууд дээр тэр юм зөв шүү. Энэ нэг одоо Орсын хэлтээр байгаа бомтууд дээр одоо энэ онцгой нөхцөл байдал цаашдаа үргэлжлэх юм бол одоо тусгай иржимээр нээж ажилуулахгүй нөгөө үйл төчөлөө оруулж ирэх болохоор ажил болохоор зэрэг бас хүндрэл гарчих болоо. Энэ ажил дээр бэлтгэл ажил хийгдэж байгаа ажил байна уу гэж асуусан. Бомтууд дээр шилэн завхны ард сүр бомт Орстай хэлдэг. Гэх мэтийн бомтууд дээр энэ хэвийн ажилуулах нөхцөл байдлыг яаж хангах гэж байгаа вэ? Амин цахан сайт асуулт нэрлэн энэ мобинет хангалтгүй үйлчлэгийг үзүүлж интернет тусах гац саадж шүү. За гişin асуултаар үлээ. Бидний хийг үүс дижитал импортыг бол энэ төс төр болж хөлөөлөхөр оруулсан байгаа. Тэгэхээр улсын онцгой комисс төр энэ үүсэд байгаа нөхцөл байдлыг бол бодоор хэл бомтуудыг хаасан байгаа. За энэ чиглэлээр бол бид нэр үйлчлэл хөндөрч болсгүй ядангуяа баруун аймагуд дээр үүс дижиталын дутагдал гарах юм байна. Тэгэхээр энэгээр бол импорт орох энэ боломжийг бүрдүүлж өгөх гэсэн хүсэлтийг бол тавьсан байгаа. За энэ одоо ковидын нөхцөл байдалтай холбоотойгоор энэ асуудлыг Улсын онцгой комиссаас шийдвэрлэе явахад за комиссийн гишүүнээр би бас энэ төр дотор байгаа. Энэ асуудал дээр илүү анхаарч ажиллана. Тэгтээ Улсын онцгой комиссаас цаашд одоо энэ импортын гол бонтуудаар хэрхэн зохицуулт хийж оруулах гаргалах чиглэлдэр бас санал боловсруулж байгаа. Ингээд энэ асуудал шийдэх төлөв танд мэдэгдэе. За за одоо Рахмаг шүүн Бадман юм уугийн Бат Эрдэнэ.